Барилгын материалаас хэмдгийг сонгох нь мөнгөө хэмнэж, зардал багтаа байшин барьж байгаа юм шиг санагдах нь бий. Гэвч дараа нь тэр хэмнэлтийг тогтохдоо дулаахан амьдрах гэж зарцуулсан мөнгөөрөө буцаагаад төлж байгаагаа хүмүүс тэр бүр анзаардаггүй. Хэмнэлсэн зардал бүхэн бодит хэмнэлт болж чадаж байгаа юу гэдгийг эргээд нэг бодож үзье. Цахилгааны төлбөр өндөр гарах, түлээ нүрсэндээ их мөнгө зарцуулах зэрэг урсгал зардлууд таны хэмнэлтийг хэмнэлт биш болгож, хийдэми өргүү зардлыг ихэсгэж байдаг. Тэгвэл миний байшин тогт тухтаа дулаан дуу чимээс сайтар тусгаарлагдсан мөн эдийн засгийн хэмнэлттэй байх ёстой. Базалт вүүл. Энэ бүх асуудлыг нэг дор шийднэ.